Хай манайхаа Нукадори байна. Шинэ хэмжлэгтэй тавтай морил. За би өнөөдөр та бүхэнд Австралид ямар ажил хийдэг талаараа танилцуулахаар шийдлээ. За яг одоо болохоор би өөрийнхөө ажилдаг кофе шоп дээр ирчихсэн байна. Кофе шоп дээр ирээд яг юу хийх үү гэхээр орж ирээд ер нь бол өөрийгөө ингэ сайхан чеклэн. Аль ээлжинд дэрж байгаагаас шалтгаалаад хийх ажлууд нь баг зэрэг өөр. Тэгээ ямар ч гэсэн орж ирээд юу хийхлээд хийх үү, ямар ч гэсэн дутуу юмнуудаа дүүргэж тавихт мэдчихлээ. Ер нь ойр зур юмнуудаа сайхан хийн. Яг одоо бол би халбар сэрэгээ арчиж бэлдэж байна. Энэ газрын маань бас онцлог нь кек гардаг учраас би кек чимэглэх ёстой байдаг. Кек чимэглэх хэсэгтээ би бүр аягүй дуртай. Тэгээд энэ хавны хүнд чимэглэл бишээ. Гүзэлзгний зүсэл тортон дээрээ ерөөсө тавиал болоо аягүй гоё. Тэгээд одоо болохоор би яг strawberry short cake чимэглэх гээд байж байна. Ерөөсө амархан зүсэж бэлдсэн гүзэлзгний зүсмэл кекэн дээрээ тавиад тэгээд жоохон сироп асгаж гялалзуулаад л болоо. Би болохоор энэ тортыг чимэглэхдээ жоохон ахиухан гүзэлзгэн тавиад өгөх гоё юм аа. Ягаад ч юм ахиухан гүзэлзгэн тавиад чимэглэхээр гоё харагдахаас гадна хурданч зарагдаад идэг санагддаг. Би болохоор энэ өдрөө ээлж хүлээлцэж авсан учраас бас хит их торт бэлдэж болохгүй. Ягаад гэвэл орой зарагдахгүй үлдвэл бас хураахад хэцүү, бас чимгэлчээр ингээд удаан бас байлгаад тахаа онцгүй учраас аль болох цөөхнийг бэлдээд тавьдаг. Гэхдээ strawberry short cake-ийн маань хувьд болохоор гайгүй зарагдчихдаг. Болохоор би ингээд ирээд дуусч ивэл дөрөөр нь шууд бэлдээд тавьчихдаг. Дээр нь тавьж байгаа нь гэл аягүй гоё гялцуулж харагдвал учраас би жимснүүд дээрээ тавих бас аягүй дуртай. Зарим миний ээлжин дээр ингээ шинээр хүргэлтээр кек болон нарийн бовнууд маань ирдэг. Тэрийг цайхан тоёс орон тулгаж хүлээж аваад дээр нон сарыг нь бичээд агуулгах хөрөгчөндөө хураадаг байгаа. Энэ бас миний хийх дуртай ажлуудын нэг байгаа. За саяны шинэхээр ирсэн тортнуудаа хөрөгчөндөө хурааж байна. Хуучин байснаа нааш нь гаргаад шинэ ирснээ цаагуур нь хийх маягаар хураагаад явна. Мэдээж хажуугаар нь ингэж ажлынхан хүнтэй ярьж алтганахаа бол мартахгүй. Тэгээд энэ дээрээд миний berry cherry cheesecake амар игдүүтэй харагдчихсан анх. Тэгээд энэ кекийг ер нь бас ингэж frappage бэлтгэх айгуу дуртай. Ягаад гэвэл ер нь Tom Jerry дээр харж исэн кек тэгээд ер нь л надад амар игдүүтэй харагдаад идэв. За тэгээд яг эд ачаал эхлэхээс өмнө аянуудаа дүүрээ сайхан бэлдэх ёстой. Би тэгэл яг ажил дээр ингээд нэг бичлэг хийдэг болохоор байн камер руугаа хараад бичиж гин үү яаж гин гэл ер нь сандраал. Аянуудаа ингэж бэлдээд ахиухан бэлдээд тавьчихаар аль ээлжиндээ аягүй амар идэг. My barista. Бүтэн торт бас өөртөөхөө хүсснээр чимэглээ тавьдаг. Би бас жимэс ингээд жигмэг хольж чимэглээ тавих дуртай. Fresh Pina, who made the cake? Say hi. Hello. So cute. Another camera. Манай би нэг watermelon cake-нээс нэг амс үзээгээ хэлсэн байхгүй юу? It's not so good. Надад жижигхэн хөөрхний хийж байгаа. Thank you, Rish. Appreciate. I'll do anything for you. Энэ газар манаас желато гараад байгаа болохоор тэд нарыг орой ингээд wraplаад хөлдөөгч рүү явж хураадаг байгаа. Бүтэн тортнуудаа бас ингээд ижил тэнцүү хуваагаад ороогоо тавьдаг.
ийм хэв дарагчтай ямар дарж гараа айгүй амар гоё тэнцүү хуваахад амар идэг. Тэгээ энэ нь болохоор бас зүсгэд гоё эвтэйхэн тортнуудын нэг байхгүй юу? Хамгийн хэцүү торт нь тэр нөгөө луунтай торт, луун хушигтай торт юм билээ. Тэгээд бас чизкейкнуудаас хилтерхий нэлцэнхай байвал зүсч болдгоо бас онцгой болт юм билээ. Энэ болохоор гоё торт. Тэгэл зүсээ шууд тэр доор нь ингээд гоё тунгалаг цаасаар ороогоод өгдөг. Хатаахгүй тулд. За тэгээ ажиллаж байгаа үед ажилласаа нэг кофе уух хэрэгтэй болохоор би тэрүүгээрээ энэ Black & Spanner гэх кофег айгүй уух дуртай, амар гоё амттай. Манай энэ босон хүн ингээд баяртай гэдэг юм пок гэсэн чимээ гаргаж хоёр алгаа нийлүүлээд тэгээд дуурахтал явахгүй гээд би тэрийг чадахгүй угаасаа. Just leave. Тэгээд энэ хоёр үзээд ч чадаагүй. За тэгээд ийм цагаан торт чимэглэх бас амар гоё урамтай юм аа. Дээр нь тод өнгийн шинэхэн жимс жигнэгээр чимэглээд өглөөр амар гоё харагддаг. Тэгээд ер нь бас торт чимэглэх гэдэг чинь бас авьяасан билээ. Зүгээр энэ тэнд байрлуулаад тавьчих биш. Бас мэдрэмж айгүй хэрэгтэй юм билээ. За хамгийн сүүлд нь ингээл кофе шопынхаа хогнуудыг аваад авчиж хаян. Тэгэл ер нь л энэ ажил маань дуусчин гэсэн үг дээ. Гэтэ хажуугаар нь бас заалаад цэвэрлээл маргаашийнхаа юмнуудад бас бэлддэг байгаа. Би тэгээд ажлынхандаа бүдэнд нь юм хөрхэн жижигхэн чиз кейк болон кофений ийм пин бэлдсэн. Хөрхэн дурсгалтай ах гэж бодоод. За одоо болохоор би өөрийнхөө Австралид ирснээсээ хойш ажиллаж байгаа. Хамгийн удаан ажиллаж байгаа дахиа болон Солонгос холны газар ирчихсэн байж байна. Энэ газар маань ер нь бол айгүй том заалтай гэсэн зааландаа ганцаархан ажилладаг. Орой хүн ихтэй үед хоёулаа болдог. Тэгээ өдөржингөө ер нь ганцаараа байдаг болохоор өөрийнхөө хүсснээр ингээл юу хийх үү, юу бэлтэх үү тэргээ сайхан өөрөө зохион байгуулаад явчихдаг болохоор надад баг амар идэг. Тэгэл удаан ажилласан болохоор бараг л нэг гэртээ байгаа юм шиг л байдгийн. Тэгээ би ерөөсөө сул зогсож чаддгүй маа хичнээн дасцсан ч гэсэн ингээл заавал ямар нэг юм хийгээл зогсож явах хэрэгтэй юм шиг ер нь байд юм дөө. За тэгэл гэрт орж юм гадаа гарч ир гэдэг шиг заалныхаа ажлуудыг дуусгаад чөлөө цагаар нь галтгоонд орж дахиад шараад ер нь бол бүх юм хийгээл аюу юниверсал ажиллаж байна. Тэгэл Солонгос дуудтай ажиллаж байгаа одоо ажлын дараа ингээл нэг сөжөө уучдаг байгаа.